No Cosmetics нэгэн зөвлөгөө өгөхөд жишээ нь No Cosmetics-ийн 2024 оны USM Therapy Face загвар нүүрний аппаратны загвар маань дотроо 6 төрлийн багажтай байгаа. За, энэ 6 төрлийн багажаар 6 төрлийн үйлчилгээ буюу 6 төрлийн тариф гаргах боломжтой. За, нэг үйлчилгээ маань 110-аас 250 мянган төгрөгөөр гаргах боломжтой байдаг. За, гол чухал зүйл нь үйлчилгээ бүрийг нэг удаагийн үр дүн маш сайн байна. Жишээ нь HIFU эмчилгээний хувьд зөвхөн нэг талд нь 500 cc яваад үйлчлүүлэгчдээ үр дүнг нь before after-аар харуулхад хоёр нүүр нь шал өөр гардаг. За, ингээд ирэхээр юу гэхээр үйлчлүүлэгчд маань дахин ирэх эрмэлзэл нь төрдөг. Дээрээс нь эргэн тойрных нь үйлчилгээний үр дүнгийг харчаад шуурч эхэлдэг. За, энэ аппаратыг танилцуулахад 15 сая 800 мянгаар зарагдаж байгаа. За, түрүүн хэлсэн тарифын хувьд гэх юм бол хамгийн хямдхан 110 мянга байдаг гэж хэлсэн. За, тэгэхээр 110 мянгаар өдөрт 3 хүн аваад 2 сар ажиллах юм бол та нэгдүгээрт аппаратын мөнгө ичиж байгаа. Хоёрдугаар та 2 сарын турш хүн авсан учраас үр дүнгүүд маш их байгаа. Үр дүнг харсан эргэн тойрных нь маш их байгаа. Тэгэхээр 2 сарын хугацаанд дараа ирэх хүмүүсээ аль хэдийн бэлтчихнэ гэсэн үг юм. Тэгэхээр таны бизнес маань үр дүнтэй урт хугацааны бизнес болж чадна гэсэн үг юм. Гэхдээ мэдээж тарифжилт хэсгүүдээрээ бас анхаарах хэрэгтэй. А No Cosmetic-ийн хувьд болохоор энэ талууд дээр зөвлөгөө өгөх зорилготойгоор ажиллаж байгаа. Тэгэхээр та бизнесээ эрхлэхээр төлөвлөж байгаа бол биднээс зөвлөгөө аваарай. Эсвэл аль хэдийн бизнесээ эрхэлж байгаа бол илүү мэргэжлийн түвшинд системчилсэн зөвлөгөө авч болно шүү. Бидэнтэй холбогдох эсвэл доорх утас руу залгах эсвэл Instagram page рүү мессеж бичээрэй. Баярлалаа.